За, шинжлэх ухаан технологи гэдэг үг бол шинжлэх ухааны хэрэглэл гэсэн ойлголт гэж бол ойлгодог шүү дээ. Хэрэглээн дэвтрүүлэх. А, шинжлэх ухааныг инновацтайгаа холбохоор түүнийг нь хэрхэн эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах уу буюу технологи хэрхэн дамжуулах уу гэдэг асуудал. Энэ хоёр өөр ойлголттой. Тэгэхээр би 2016 оноос хойш болохоор яг энэ инновацийн үйл ажиллагаа дэмжих энэ лобби бүлгийг байгуулад энэ инновацийн экосистемийг манай улсад хэрхэн одоо бий болгох вэ гэдэг дээр одоо ажилласан. Тэгээ одоо яг зөв цаг нь ирсэн. Яагаад гэхээр энэ бол нэг хуулиар зохион байгуулагдахгүй юм бэлээ. Сая их хурлын дараагад оюуны өмчийг эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах тухай хуулийн төслийг өргөн барьсан. Энэ хууль бол тэр чигээрээ бүртгэгдсэн оюуны өмчийг эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах процедурыг нь эрх зүйн орчныг нь нээж өгч байгаа. Яг одоо энэ шинжлэх ухааны технологийн хуулийн дээр байгаа шиг нөгөө мэдээллийн нэгдсэн санг нь бий болгож байгаа. За, нөгөө нэг санд бүртгэгдсэн тохиолдолд нөр роялти энэ хуваарлах асуудлыг бас оюуны өмчийн эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах тухай хуулинд бас тусгаж өгч байгаа. Мөн одоо засгийн газараас өргөн барьсан инновацийн хууль хэлэлцэх хэсгийг их хурл дэмжижсэн, ажлын хэсгийг ахлаа ажиллаж байна. Тэгээ одоо удахгүй инновацийн хуулийг оруулж ирнэ. Ингээд анхны хэлэлцүүлэг хийгдэнэ. За, ингээд одоо төрийн албаны хуультай холбоотойгоор төрийн албанд шинжилх ухааны хэрэглээг нэвтрүүлэхийн тулд орон тооны бус зөвлөл ажиллаад бол нэмэр олохгүй гэдэг нь харагданаа. Өнөөдөр энэ төрийн албаны том өндөр босхий чинь давх хүн олдохгүй байнаа. Тэгэхээр энэ албанд чинь салхи оруулахын тулд мэрэгжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийг их хурлын дараагад 2-7 хоногийн өмнө өргөн барьсан. Энэ мэрэгжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хууль бол тэр чигээрээ төрийн албанд шинжилх ухааныг хэрэглэх бололцоог бий болгосон ийм хууль юм аа. Тэгэхээр мэрэгжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын хууль, оюуны өмчийг эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах хууль гэсэн миний бас бусад гишүүдийн хамт санаачилсан хуулийн төслийг их хурлаар хилэлцэж эхэлмээр байна. Тэгжиж энэ шинжилх ухааны технологи хуультай авцалдаж явахгүй бол яг үнэндээ энэ шинжилх ухааны технологийн хуультай засгийн газар өргөн барьсан гэсэн мөртлөө инновацийн хууль уялдахгүй байгаа шүү. Яг үндэ шинжилх ухааны технологийн хууль дотор чинь шинжилх ухааны технологийн салбарын дэд үзүүд, инновацийн төв, инкубатор, технологи дамжуулах төв, тэр зуучлах институтсууд гэж заасан мөртлөө инновацийн хуулийн дээр бол гарааны компаниуд, тэр хамтын офис гэж үүртэл инновацийн дэд бүтц нь муу юм аа гэж тодорхойлцсон. Тэгээ эцсийн энэ хоёр яаж уялдах юм бэ? Тэгээ ер нь бол энэ концепцийнхоо хувьд бол суурь судалгаа, технологи, инновац гэсэн гурван одоо энэ ойлголтын дээрээ л бүтэн системээр нь бид нар авч үзэх ёстой. Тэгжиж энэ хоорондоо уялдах юм аа. Тэгэхээр шинжилх ухааны технологийн хууль бол засгийн газар хоёулангын өргөн барьсан гэсэн мөртлөө яг одоо миний ажлын хэсэгт ахалж ажиллаж байгаа инновацийн хуультай авцалдахгүй байгаамаа. Тэгэхээр би бол юу гэж үзэх гээд байна вэ гэхээр сая одоо гишүүдийн санаачлалын дагуу тэр шинжилсэн найруулга оруулж ирэнгээ уялдуулж явахгүй бол ингээ хөндөөгөө заалтыг хөндөж болохгүй гэж ингээл юм яригдал явна. Энэ шинжилх ухааны технологийн хууль дээр хүртэл залуу судлаачдад эрдэмтдэд грант олох журам гээл байна. Инновацийн хуулийн дээр бас дахиад грант нь байна. Хоорондоо ерөөсө юун дээрээ ялгагдаа, юун дээрээ нийлээд байгаа юм баг. Хоёр өөр зохицуулт хийгээд байгаа юм шиг л нэг юм яваад. Эцсийн эцэст бол энэ шинжилх ухааны технологи гэдэг чинь бол суурь судалгаа, технологи, инновац гэсэн гурван ойлголтын дээр л түшиж явна. Тэр хүссэн, эс хүссэн ч шинжилх ухааны технологи хуульч инновацийн хуультай авцалдах ёстой. Уялдах ёстой. Тэгжиж энэ экосистем чинь сайжирна. Тэгээ одоо тэр оюуны өмчийг эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах хууль, мэрэгжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хууль хоёрыг оруулад ирэх юм бол энэ шинжилх ухааны хэрэглээ болгох буюу хүний оюун санааг мөнгө болгох, эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах, технологи дамжуулах, эрх зүйн орчныг бүрдүүлэх, эдийн засгийг солонгоруулах хамгийн гол бодлого. Тэр энэ дээр яг ямар байр суурьтай байгаа вэ гэдгийг бас асуумаар байна. Баатар үлэг сайд асуултанд хариулна. За, учрал гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бас байнгын хорон дээр инновацийн тухай хууль хэлцэх хэсэг шийдэгдээд, чуулганаар шийдэгдээд ажлын хэсэг гарцсан учрал гишүүн ахлаад явж байгаа. Тэгээд үнэхээр бас саяны учрал гишүүний ярьсан тэр агуулгын хуулийн агуулгын давхцалтай холбоотой бас тодорхой зохицуулалтуудыг бас давхцуулсан хоёр хуулинд айл айланд нь тусгацсан бас аливаар нэг зохицуултыг хоёр хуулийн ижил заалтуудаар зохицуулахаар ийм яатсан заалтууд бол бас аль алин дээр нь бас яваад байгааг бол үлэн зөвшөөрж байгаа. Тэгэхээр саяны бас төрүүний хилээд байгаа энэ инновацийн тухай хууль, шинжилх ухааны технологийн тухай хууль, одоо энэ гишүүдээс бас өргөн мэдүүлж байгаа шинжилх ухааны технологийн хуулийн шинчилсэн найруулга зэргийг багцаар нь
авч үзэж байнгын орон дээр байгуулагдах ажлын хэсэг дээр бол нэлээд сайн ажиллах ёстой гэж би бол үзэж байгаа. За энэ шинжилсэн найруулгаар шинжилх ухааны технологийн хувьд саяны ундраа гишүүн, учрал гишүүдийн ярьсан энэ агуулгуудыг багтааж тэр санхүүжилт төсөв санхүүтэй холбоотой тэр нэлээд олон заалтууд бас хасагдсан байсныг хэрвээ ингээд оруулаад явах юм бол шинжилсэн найруулга болж цаашаа орж ирэх гишүүдийнх бол шинжилсэн найруулгаар явж байгаа. Тэгэх юм бол гишүүдийнх дээр тулгуурсан шинжилсэн найруулгаараа ингээд цаашаа явах бол боломжтой гэж үзэж байгаа. Гэхдээ яг зүгээр энэ бол засгийн газраас өргөн барьсан нэмэлт өөрчлөлтийн асуудал явж байгаа учраас энийг бол одоо шууд шинжилсэн найруулгаар ингээд зохицуулж шөө олон юмнууд бол нэмэх бол боломж байхгүй. Тэгэхээр байнгын орон дээрээ ажлын хэсэг дээр энийг зохицоор нь хараад яриад явчих боломжтой баха. Уялдуулах энэ хоёр хуулийг бол инновацийн тухай хуулийг бас уялдуулах зайлшгүй шаардлага байгаа гэдэгтээ бол санал нэг байна. Учрал гишүүн тодруулын 1 минут. Их хурлын дарагд бас хүсэлт тавьмаар байна. Оюуны өмчийг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах тухай хуулийн төслийг хэлц хэсгийг нь дэмжиэд за мөн одоо мэрэгжлийн нэгдсэн холбооны иргэцэн байдлын тухай хуулийн хэлц хэсгийг нь дэмжиэд явуучвал ажлын эсвүүдийг байгуулад энэ хуулиудыг хооронд нь уялдуулах ажлыг хамтран зохион байгуулъя. Бүр энэ баг одоо баг их хурлын баг дэрэгдэх ажлын хэсэг баг байгуулах хэмжээний томоохон ажлын хэсэг байгуулагдаад ингээд энэ хуулиудыг уяад явъя. Мэргэжлийн нэгдсэн холбооны иргэцэн байдлын тухай хууль бол бас нийгэмд их хүлээгдэж байгаа. Энэ салбар болгоно мэргэжлийн холбоодыг байгуулах экспертүүдийн санал оноог тусгах судалгаа төслийг тэр мэргэжлийн холбоод руу гүйцэтгүүлэх ажлыг энэ хуулиар зохион байгуулна. Оюуны өмч эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах бол шууд шинжлэх ухааны технологи хуульд хамааралтай. Оюуны өмчийг яаж бүртгэхээ, яаж мэдээллийн нэгдсэн санд хуваарлаад, яаж арилжаа хийгдэх, оюуны өмчийн зуучил зөвлөх үйлчилгээ яах вэ гэдэг. Тэгэхээр энийг хэлц хэсгийн дэмжиж өгөөч гэж дараагийн төсөлд өсмөр байна. Орхин гүшүүн учрал Баттамөр гүшүүн нар байнгын орон дарга оюун орлог гүшүүндэр яриад манай зөвлөх Бадарч доктортой хамтраад энэ хуулийн төслүүдэд яаж хилцүүлэх явуулахыг маргааш дараагийн зөвлөлийн уралдаанд 7 хоногт оруулах болцоотой байнгын ороогоор энэ хуулиудаа өргөн баригдсан байгаа төслүүдэд хилцүүлэх талаар ажлын хэсэг дээр ярилцсан. Энэ асуудлыг хилцэх хэсгийг шийдэхээр ажлын хэсгийг энэ бэлбэрээр байгуулад маргааш танилцуулаарай.